Үгүй алга. Мөн үү? Бөмбө баха. За, алга онгойлго. Би онгойлгох уу? За, чи онгойлго. Та битгий сандраад За, чи. хүн сандраагаадах юм. Би бас за онгойлгочих чи. Арай. Сайн уу? Yes. Хүйтэн байна уу? Хүйтэн байна. Энэ яриа бодоо үлээв. Айгүй. Сайн байна уу та? Сайн байна уу? За, ийш ор ор. Аа за. Боломжтой юм шиг. Сухараа нэр. Сайн байна уу та? Сайн байна уу? За, манай Арикагийн яриад байсан залуу. Тийм, танилцъя. За, за, очроо. Юу, би энийг танд авчирсан. Өө за. Тийм, таныг нөгөө гадаадаар олон жил явсан болохоор бас чамын юм болов уу шүү дээ. Энэ нөгөө нэг Чили улсын номер 1 дарс үйлдвэрлэгчийн үйлдвэрлэсэн дарс юм билээ. Тий. Тэгээ бас Японд борлуулалтаараа номер 1. Тэгээ одоо яг Монгол залуучуудын дунд бас тренд болж байгаа дарс болохоор нь бас таныг сонирхох юм болов уу гэж бодсон. За, баярлалаа. Та ширээн дээр явчихгүй. За, тийм. За, суу суу одоо. Аа за. За, бид хоёр чамд зориулаад нэг иймэрхүү ширээ. Оо гоё байна өө. Нэрлэхгүй санаа зовохгүй гэртээ байгаа юм шиг байгаа. За, одоо хоол гарч явах удахгүй. Хананд хийж. Таалагдж байна, таалагдж. Би хөөрхөн байна уу? Аа хөөрхөн биш дээ. За, ах нь одоох. Ах чинь зориулж коуч өмсөд ирсэн. Яа, Аймар эвгүй юм байна. Чи яах чи? Сайн ах. Та нөгөө нэг цагдаагаас гоёлоо буцаач шүү дээ. Чүм одоо харааны бэрхшээлтэй хүүхэд алимдуулж гэрээ суулгаа чи юу буцаад авна. Яхаа би тэгээд бүх юм бүрэн бүтнээр нь буцаагаад өгсөн шүү дээ. Цагдаагаас гомдлоо буцаач л аймар хэцүү шүү дээ. Намайг өдөр шөнөгүй залгаад. Би чамд хэлсэн шүү дээ. Би чамтай тэр шүүх цагдаа гарч явна заяа. Одоо манай хүү ирсэн байна яв. Яхаа. Гаралтаа чи яах гэдэг. Өө! Тодоо! Энэ манай найз шүү дээ. Чи яаж танд? А? Чи яаж танд? Яаж тандгаа хэлэх юм бол та наа гомдлоо буцаах юм уу? Ах. Чи зүгээр хэлээд. Нөгөө хулгай хийгээд чи наад чи аахгүй юу? Анх хулгай хийгээ сэтгэлэг чи наад чи. Дүүгээ чи дагаад байсан чи наад чи. Танайхыг хоосон байгаагийг мэдээд байсан чи наад чи аахгүй юу? Тэгэхээр би биш шүү дээ ахаа. Одоо дүүгээ чи хажуу сууж мооцсон. Яах чи? Наад чи эвгүй гар шүү ахаа. Болгоомжтой байгаарай. зэ ах. Явлаа. Болгоомжтой байгаарай. Би тайлбарлая. Чи тугаач. Чи босоод ир дээ. Аа, би тайлбарлая. Чи тугаач яриаг. Үгүй ийм болсон юм аа. Саяных үнэн юм уу? Үгүй яг үнэн л дээ. Гэтэ анх бас яг тийм юм болоогүй юм аа. Гэтэ яг үнэндээ яг тийм юм болж Аа, би бүгдийг тайлбарлая л та. Чүм үү яасан? А? Манайхаас юу хулгайлах гэж байгаа? А? Үгүй та буруугаар ойлгоод байна. Яг тийм болох нь болсон л доо. Гэтэ би Би бүгдийг тайлбарлая тайлбар та болчих. Ариука чимээгүй. Чи одоо манайхаас яв. Дахиж миний дүүтэй уулзвал би чамайг ална шүү. Үгүй ахаа би Ариукаа тайлбарлая шүү дээ. Би чамайг зайл гэж нь ойлгосон уу? Зайл. За ойлголоо. Ариука дуугаарай. Ахаа та тог тийм хүн биш шүү дээ. Ариука гарч ирээд ахтайгаа ярилцахгүй юм уу? Би тантай ярилцмааргүй байна. Ариука ахын дүү хоол ид л дээ. Би хоол идэхгүй та болиод өгөх үү? Ариука ахын дүү ядаж ус уу л та. Би одоо хүртэл ерөөсөө юу ч идмээргүй байна. Юу ч тантай юу ч яримааргүй байна. Та зүгээр явчих. Яасан? Юунд дуудсан? Чамтай уулзъя. <laughs> Яасан, намайг зодох ч юм. Үгүй. Хөгшин чинь харин чамд баярлалаа гэдгийг хэлэх гээд ирлээ. Юунд? Үгүй яах вэ? Үгүй мөр сохор охиныг хайрлаж байхад намайг ингээ хөөгөл гаргаж шít. Чиний ачаар. Үгүй ер нь би хулгайж ирсэн чинь намайг хөөх хэрэггүй сте. Тийм биз дээ. Аа? Надаас өөр хүн тэрийг хайрлахгүй штэ сохор хүнийг. Тэр махыг би харж байгаа юм. Үгүй юу яах вэ? Чамд нэг тавих нэг санал. Чи хөгшнийг мэдж байгаа юм штэ. Чи намайг арай хайртайдаа ингэ яваад байна гэж бодсон уу? Үгүй штэ. Тэр нэг гурван үеэсээ дамжигдаж ирсэн хөөрөг байна. Тэрийг урчид төхөө. Тэгээ хоёулаа тэнцүү хувааж аваад тэгээ хий нэг танихгүй юм шиг тэр болж байна. <laughs> Чи өмнө яг ингэж ороо өстэй. Тэгээ орсноо яасан? Сохор охины юмыг хулгайлах гэдэг юм уу? Боли моли. Одоо би чамд итгэхгүй штэ. Чи болиг өстэй. За болиоч дээ. Чи саяны болсон явдлыг харж байна уу? Би одоо тэр эмэгтэй дээр буцаж очихгүй ойлгомжтой болсон. Яах юм? За баригддаггүй хулгайч Ямка. Тэгээ өөрөө айлд ороод ирэх юм чинь. Баярлалаа ахын. Энэ юу нөгөө намайг бурууг нотолж байгаа voice нэ. Тэгээ орсноо яасан? Сохор охины юмыг хулгайлах гэдэг юм уу? Боли моли. Одоо би чамд итгэхгүй штэ. Үгүй юм гөлөг юм аа. За яах вэ хөгшин нэг нэг штэ. За. Маргааш өглөө ахын дүүдийг ажил дээр хүрээд ирээр заа. Өглөө цаг 9 цагт хэсэг дээр. За. Тэгээ хоёулаа маргааш учраа. За. За. За миний явлаа учраа. Бай. Яа. Е. Яа. Ой чи юу штэ ой. Энийг одоо ууж болохгүй штэ. Яасан? Үгүй би таныг нөгөө Валентинаар найз охинтойгоо ууг гэж бодоод авчирсан байхгүй. Одоо болохгүй штэ. Үгүй манай ах чинь single байхгүй юу даа. Чаваасаа хөөрхий дөө. Өө тэгвэл хоёулаа 14-нд ууж байгаа штэ. Бас ингээ улаан вайн шимээд хоёулаа. Тийм шүү дээ. Тэгвэл юу ч хүү. За би та хоёрт энэ Валентинаар алпакагийн бүх төрлөөс нь аваад өгье заа. Яг уу. Тий, бүх төрлөөс нь. За. Тэгвэл та гадуур хоноорой заа 14. Юу яриад байгаа юм бэ? За. Чөмөр нэг хэд миний дүүд яг хайртай юм. Арвик бол миний хувьд эргэлзээгүй эхний сонголт л доо. Яа. За. 14 дахь гадуур хонох. Хүү чи ахыхаа ээж дуусчих юм уу? Угаасаа чи аймар гоё амссан юм.